Нэгэн залуу кафед сууж кофе уунгаа зэргэлдээ ширээний царайлаг бүсгүй чиртээд байна гэнэ. За тэгснээ шийдсэн бололтой дөхөж очоод, "Бүсгүй, уучлаарай. Тантай нэг ширээнд сууж болох уу?" Харин бүсгүй, "Би чамтай унтж чадахгүй" гэж кафегаар нэг орилж гэнэ. Хүмүүс ч тэр хоёрыг хараад жуумалзаж байна. Залуу чавга шиг булаагаад ширээнийхээ ард эргэн суулаа. Гэтэл нөгөө бүсгүй түүнд дөхөж очоод, "Та намайг уучлаарай. Би сэтгэл судлаач юм байгаа юм л даа. Тэгээд жирийн бус нөхцөл байдалд хүмүүсийн гаргадаг зан авир гэсэн сэдвээр зэрэг хамгаалах гээд материал цуглуулж байгаа юм байхгүй юу." Харин залуу, "Ёо, 200 ногооноор бол унтна гэнэ" гэж хамаг байдгаараа кафегаар дүр орилж гинэ. Эхнэр нөхөр хоёр зодолдож байна гинэ. Нөхөр нь дийлэгдээд эхлэнгүүтээ орон доогуур орчих юм гинэ. Гараад ир чи юм болчихоор. Гараад ир. Гарахгүй. Гараад ир гэж байна чамайг. Заваан болчихоор амт бай. Эр хүн хэлсэн амандаа хүрнэ. Гарахгүй л гэсэн бол.